За. Эхэлцгээе. За. Энийг эхлээ буулгаж байгаад. За, 1 2-ын гой нэрч Oh, байгаа. very nice. За, 1 2 3. Hi guys. Дараа байна чинь. Будаа байна. За, манайхан өнөөдөр бид хоёр нэгэн Хөгжилддөг бичлэг хийх чинь. Тийм, одоо TikTok болон Instagram-аар аягүй хот болоод байгаа. Гэхдээ бид хоёрт бол TikTok, Instagram-ын одоо алгоритмынх нь одоо reels-ийнх нь урт нь бол хэтэрхий богинохон санагдаад байгаа учраас бид хоёр бол YouTube дээр хөгжилдье гэж шийдлээ. Тэр нөгөө нэг ингээд дундаа ингээд гамбанц тавьж байгаа. Тэгээд нэг нэг item ингээд энэ чинь нэг нэг эд Хүмүүс тогшил тэр тавиад. гамбанцыг What do you have? I have a couple of die. Can you throw them on the table? Yeah. Okay, I believe you so far. Яаж тогтоочихсон байсан бол Зүгээр ингээд босоогоор нь тавьсан байсан шүү дээ. Хойлонд нь тэгж. Ингэчгээр хангалттай л шүү дээ. Гайгүй л шүү дээ. За. Тэгээд тавьж байгаад нэг нэг нэрээ таалгаад ингээд хөгжилдөх юм байнамаа. Тэгээд бид хоёр одоо яг юу юу таалгах үгүйгээ бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ одоо ингээд хөгжилдөх гэж байна. За, би юу авчрахаа бодчихлоо. Чи бодсон уу? 5 5 item бид хоёр яах чинь. 5 5 юм уу те? За, тэгвэл яах юм? 5 5 гэж тойлоо яадаг юм байгаа. За, 3 3-ыг л хий л дээ ядаж. 3 3 гэхээр чинь хурдан дуусчих шүү дээ. За, 5 5 тэгвэл. Тэгвэл одоо бичлэгээ зогсоож байгаа 5 5 item олчоод. За, тэгээ нэг огцон тийгээд. За, тэгээ. Би бүх юм ингээд өөрөө өөртөө багтаагаад ингэж лээ. Ямар хөгжилхөн юм бэ? За, над руу ингээд наашаа харахгүй шүү, ялан ялан гэж. Та над руу харахгүй шүү. За, харахгүй харахгүй шударга л. Шударга л. За, би бол бүх бүдэ бол түн хүнхэнд хийж байна. Би бол ингээд бүх юмаа ингээд өөрийнхөө тэгж хийчихлээ. За. За, миний хамгийн эхнийх. За, харахгүй шүү. Цаашаа маш. Чи аль тааш нүдэ анж, би камер руу аль тааруулж энийг. За. За, минийх ус камер руу харуулах шаардлагагүй. За. Би ус чин үнчирээ. За, би хэллээ шүү. Тэгээ 3 3 шинж тэмдэг хэлэх үү? А? Тэр хэд хэдэн шинж тэмдэг хэлмэл гэсэн юм байгаа мó? Гүү штэ. Зүгээр л тэрийг энийгээ тэг гэл. Тэгээ би үнэн ярьж ийн, худлаа ярьж ийн гэж хэлэх лөө. Гүү тэгэл хоёлаа хамгийн сүүлд нь за би чамд итгэж байна гэл. Эсвэл би чамд итгэхгүй байна. За, 1 2 3 ий гэл харуулна гэсэн үг. За. За, ярилцаж байгаа. За, би юу байгаагаа хэлье заяа. Надад мандарин байна. За, мандарина тэгвэл хальсъя. За, хальсалж штэ. Бүгдийг нь хальсах юм уу ядаргаа штэ. Сонс. За, сонс. Сонсож гин үү? За, нээрээ мандаринтай ч юм уу? За, сонсоорой. За, жоох нэг л ярилцлаа хомдлоо ороод муухай болчихлоо. За. Аа. Сая гэхдээ би ямар тийм амар аа гэд инээчихлээ. Чамд юу байгаа? Надаа юу? Надаа алим байна. За, алимаа ингээд жоохон дээрээс унагаа ширээн дээрээ. Дахиад унагаа та. Юу гэсэн үг юм, би сайн унгаачлаа. Дахиад унагаа. Би надад чи юу вэ гэдэг таачлаа. Юу вэ? Миний охины бөмбөө байна. Юу? Теннисний бөмбөө байна. Үгүй, юу яриад байгаа юм бэ? Би алим гэдэг шүү дээ. За, тэгвэл алимаа нэг сайн хазчих. Юу гэсэн үг юм бэ? За, алимаа хазаач тэгээд ингээд одоо би чи юу гэсэн үг юм уу гэсэн гэх юм байхгүй, зүгээр л миний хийснийг л хийн штэ угаасаа. Үгүй, би та нар сая ганцхан юм хэлсэн шүү дээ. За, тэгвэл миний хоёр дахь хазах шүү заяа. За, чи хоёр дахь хэл. За, тэгвэл та нэг мандарин идье. За, би зүгээр л хазчих за. За, үнэн юм шүү. За, чи алимаа хаз. Үгүй, би алим хазмааргүй байна. Тэгээ хоёрын хооронд ингээ муухай штэ, алим муухай болоход. За, алимаа хазчихаа. Үгүй, би энэ алимыг чи оролдлого хийх ёстой штэ. Яасан би? За, яг үргэлжлүүлэх юм уу? Юу юу гэдгийг хэлэх юм уу? Үгүй, юу юу гэдгийг бас хэлэх юм уу бас? Үгүй, би чамд итгэж байна, итгэхгүй байна гэдгийг хэлнэ штэ. За, тэгээ тэгвэл. За, би чамд итгэхгүй байна. Яагаад? Наа чинь идэх юм биш, ямар нэг бөмбөг бөмбөг ч юм уу тиймэрхүү юм бэ. Үгүй, идэх юм мөн штэ. За, одоо чи намайг хэлнэ штэ. За, яг таных бол мандарин муу юм шиг байна. За тэгвэл 1 2 3-ыг харуул шүү зэ. 1 уршин шууд ингэ харуул за. 1 2 3 э. Арилга чинь энэ дээр нээч нэг арилгаад байгаа юм шиг санагдаа. Ингээд үгүй. Гэхдээ чи надад ингээд итгэсэн болохоор би энэ дээр яллаа гэсэн үг шүү заяа. За ингээд 1-0 болж байгаа гэсэн үг шүү. Би одоо энийг алим шиг хацах юм уу би? Тэр. За. За, дараагийн item уу? Аа. За. За. За, надад оймс байна. За, надад ийм юу вэ? Электрон зүйл байна. Яг юмныхаа нэрийг хэлнэ шүү дээ. Заавал уу? Аа. Power bank байна. Power bank аа? Тийм. За. За, тэгвэл power bank ширээн дээр жоохон унагаа даа. Power bank гэхэд арай л хөнгөн байна да. За. Юу гэсэн үг юм? Миний Монголоос авчирсан power bank ийм л жижигхэн шүү дээ. За, дахиад унагаа. За. Та юу байгаа гэлээ? Оймс. Оймсоо тэгвэл яа, оймсоо яах юм? Оймсоо дээрээс унагаа. За, сайн сонсоорой. За. За, худлаа яриад байгаа юм. Юу гэсэн үг юм? За, би дахиад унагая. Би хүчтэй шидэж чинь заяа. Бөөрөнхийсөн оймс юм уу? Оймсоо ингээд. За. Дотор нь чихсэн оймс. Бөөрөнхийлсөн оймс юм уу? За, яг бөөрөнхийлсөн гэж хэлж болох юм. За, чи тэгвэл одоо power bank-аа ингээд хумсаараа ингээд дуугаргаадах. Хумсаараа заавал уу? Ингээд хумсаараа ингэж ингээд зур ингэж бурж юм. Тэгээ ингээд сайн гар мараар зураад. За, ямар ч гэсэн нэг пластик юм хайрцаг юм байх шиг байна. За. За, тэгвэл та оймсоо ингээд эрзээ нэг нь харвуулъя. Харуулж болохгүй шүү дээ. Үгүй, харвуул гэж юу? Тий, харвуул гэж шүү дээ. За, харуулъя, за сонсоорой. Нүдээ аньж байгаарай. За, сонсъё. За. Таныг л гэж бодохоор яах ч юм сэжигтэй худлаа санагдаад. Ямар муу. За, ер нь шууд тэртэй яах вэ? Үгүй, за би чинийхийг. За. Аа, юу яа? А тэ power bank-ийг ямар. За, power bank-аа ингээд өнцөг өнцгөөр нь ширээн дээр ингээд өнхрүүлдэ. Power bank биш л юм да. Юу юм ийм дөрвөлж наад чи утасны хайрцаг юм шүү. Юу утасны хайрцаг юм жижигхэн байх юм уу? А эсвэл наа чи нөгөө нэг jewelry-ний хайрцаг марцаг юм уу? Үгүй, тэгэхээр арай хөнгөтчихнө үү? Тэрнээс юу яриад байгаа би тэр jewelry-ний хайрцаг марцаг байгаа юм даа. Power bank юм шүү наа чи. Power bank гэж хэлээд шүү дээ. Үгүй, power bank-ийн нөгөө нэг юу тэнэглэгчний адаптер юм шүү. За, би чамд итгэж байна. За, чи надад итгэж байгаа юм уу? Би танд итгэхгүй байна. Тэгээ чи юу гэж бодож байгаа минийхийг? Тэрийг хэл штэ. За, бандаа шиг байдалтай байна штэ. За, юу байх юм бэ? Нөгөө юу вэ? Нөгөө толгоонд хийдэг нэг юм зөөлхөн. За, 1 2 3 и. Би яг мэдсэн. Өөр аймар ухаалаг гоё авсан. Би ийм л ухаантай би аниг юу авч болох уу гэдэг юм шууд сэтгэж байгаа байхгүй. Таны тарихаар сэтгэж байгаа байхгүй. Би ийм л аймар ухаантай хүн ч шүү дээ. За, 1-1 шүү заяа. Би араа ийм аймар ухаантай юм яах юм бэ? За, 1-1. Яах юм бэ? Төстрэг могсоо. За, дараагийн. За. За, яаж байгаа энэ юм харагдах гээд ямар том юм бэ? Нааша битгий хараарай. Хараагүй, хараагүй. За, би юу гэдгийг хэлэх үү? За. Юу, уруулны баалам нөгөө ингэ шахдаг. Аа. Энэ миний хамгийн өмсөх дуртай хувцас. Өөдс. Топ юм уу? Е е. Топ юм уу те? Е е. Мм. Хөөе, топ юм уу гэхээр аа за чи яг юу гэдгийг хэлэх хэрэгтэй байхгүй юу? Аа, за. За, чи тэгвэл топоо ингээд барьж байгаа сайхан сэгсрийтгэх би шаарж. Яг ингээ хувцас хатааж байгаа юм шиг. Көдигийн тоглоом байна. Ариун юм уу? Хий юм уу? Дундуу юм уу? Үгүй, дундуу гинэ. Ариун юм уу? Дөхөн юм уу? Үгүй, цэнгэл юм уу? Арваа. Көдигийн тоглоом өгөөч тэгээд охин. Энэ ингээд дугарчдаг юм уу? За, охин юм тоглоомыг өгөөч, энэ авах гээд шүү дээ өөрөө. За, уучлаарай мэ. Тэр ариуг авчирсан. За, минийхээ би тэгвэл энэ дээр ингээ ялчлаа гэсэн үг шүү дээ. Та юу байгаа гэлээ? Уруулны баалам. Аа, ямар худлаа л өрч. За, 2-1 шүү. За. За. За, яаж арай юмнуудаа ингээд одоо ингээд 3 3 item гаргачихж байгаа. Тэгээ одоо дөрөв дэх, дөрөв дэх. За. За, надаа юу вэ? Аа, чихэвч байна. Надаа хайч байна. Хайч. Тийм. За, хайчаа ингээд нөгөө нэг ангалзуул ингээд. За. <laughs> Би надад юу гэдгийг таачлаа. Нөгөө нэг сормуус дээр бэлгэдэг юм бэ. Үү. За, миний юу вэ тэгвэл? Та юу вэ гэлээ? Чихэвч. За, тэгвэл чихэвчээ онгоцвол. За, чихэвчээ тэгвэл нэг би чамд одоо хэлнэ шүү дээ. За, хайчаа ингээд ширээн дээр ингээд унгаа. Унгаа. Аха. Зүгээр ингээд дээрээс унгаагач. Дээрээс унгааж би доороос унгаах. Тэгэхээр нэг. За, арай за. За, тэгвэл чихэвчээ та нэгийг нь ингээд гаргаа буцаагаад хий. За, сайн сонсоорой. Наа чинь биш ээ наа. Итгэхгүй байна би. Мул өөр чинь. За, үзэх үү? Үгүй, би одоо болоогүй шүү дээ. Юу, 2-2 эхэлсэн шүү дээ хоёлоо. Одоо шууд л хэл та. Та гэж үү? Тийм. За, чи надад итгэж байгаа юм уу? Би танд итгэхгүй байна. Би надад юу байгаа юм тэгвэл? Та надад чихэвч байгаа гэж хэлсэн тий. Тийм. Би заавал яг юу байгааг нь яаж таад угаасаа таах ёстой шүү дээ чи. Юу гэсэн үг, би танд угаасаа итгэхгүй байна. юм байх шүү. За, би чамд итгэж байна. За, угаасаа би үнэн. За, 1 2 3 э. Хайчлаа тий. Тийм байна, тийм байна. За, ингээд би 3 1 болчлоо шүү дээ. Би үнэнээ хэлсэн шүү дээ. Юу гэсэн үг, та надад итгэж чинь ингээд. Наадах чинь хумсны утга штэ мангараа. Юу гэсэн үг, та надад итгэж чинь ингээд итгэх үстий. Өө, тэр яах юм бол Тийм, би ялна шүү дээ. Тэг би ингээд худлаа хэлээд ялчихаж байгаа байхгүй. Би тэгээ үнэнээ хэлсэн, чи тэгэхдээ надад итгээгүй шүү дээ. Тэгэхээр чинь 1-1 болж байна гэсэн үг шүү дээ. Үгүй шүү дээ, би итгээгүй юм чинь би ингээд та ингээд ялж гэсэн үг шүү дээ. Гүү шүү дээ. Юу гэсэн үг юм та надад? За. За, та хэд юу гэж бодож чинь саяынх дээр бид хоёрын хэн нь ялсан бэ? Одоо ингээд хэд болчихж байгаа гэсэн үг юм. Одоо ингээд одоо хамгийн сүүлийнхээ үзнэ гэсэн үг хоёлаа. Одоо саяынх чинь ингээд 3-2 ахгүй юу? Аа. Үгүй, 2-2 юм байна. За. За, одоо хамгийн сүүлийнх. За. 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 За, за юу? Надаа айгу жижигхэн пиавар зүйл юм. Жижигхэн пиавар зүйл чи юу юм? Тэрийг хэлээч. Би юу гэдгийг нь хэлэхгүй. Юу гэсэн үг, юу гэдгийг Юу вэ, нөгөө нэг яагаад нөгөө уруулны юм хүрээлдэг жижигхэн пиавар. Шохоорловч, үдүрлэгч. Шохоорловч. Чамд юу байгаа юм бэ? Нөө би таныг намайг яахын хүлээгээд байгаа юм. Аа, дараа худлаа ярихад юу гэж худлаа ярихыг бодож ирсэн. Юу гэж тэ, юу гэж тэ. Надад йоганы гудас байна. Нохой хариулсан нохойныхон занг андахгүй гэж бүр юу гинэ? Йоганы гудас. За, йоганыхон гудсыг дээрээс нь доош нь унагаагаад. Йоо. За, чи би йоганы гудас чи өөрчилж идэх үү? Үгүй ээ. Юу зү? Йоганы гудсыг өөрчилж ил та. Угаасаа би йоганы гудас унагааж чадахгүй юм шиг. Үгүй ээ. Тэгээ чи өөрөө худлаа ярьсан гэсэн үг. Юу гэсэн үг юм бэ? Би одоо үнэн хэлж болно шүү дээ. За, өөрчлөө тэгвэл. Та одоо юу идээд байгаа юм бэ? Одоо на идэж байгаа юм чинь микрофонд ороод ингээд Зүгээр шүү дээ, нөгөө нэг мандарин л идэж штэ. Би алим би алим тэгтээ жоохон онцгой амттай. За, надад кодигийн бөмбөө. За, унгаа. Заавал унгаах юм уу? Тийм ээ. Ийм худалж яахгүй. Угаасаа худлаа юм штэ. За, минийхийг асуу. Та юу байгаа гэлээ? Үзүүрлэгч. Наадахыгаа тэгвэл унагаа. Ингээд дөрвөн талаар нэг эргүүлье. За. За, кодигийн бөмбөг ширээн дээр өнхрүүл. За, ойлгомжтой, ойлгомжтой. Чи надад итгэж байгаа юм уу? Итгэхгүй байна. Би надад юу байгаа? Ямар ч тач 0-ийн Яг аймар үнэнээ хэлээд байхад итгэдэггүйнээс нь чи энээс илүү яаж надад итгэх юм? Энэ хардаа. Би бүр ингэж баталж чам. Хараа. Тий? Наа чи биш. За. юу байгаа надаа? Ямар ч 0-ын өрөөнд тавьсан нэг тийм пиавар зүйл. Юу гэдгийг нь хэлээч. Юу гэдгийг би яаж мэдэх юм, би ямар далдаг хэрэгтэй боллоо юм. За. Чи тэр бөөдийн бөмбөг ингээд сараачтай гараарай. Яагаад ч бөмбөг биш, энэ нэг пиавар нэг юу ч байгаа юм дээ, нэг ямар нэгэн пиавар л нэг юм бэ. За, би чамд ямар ч итгэхгүй, чи угаасаа баригдсан шүү дээ. За, би ч гэсэн итгэхгүй. За, нэг. Тэгээ хоёулаа итгэхгүй байгаа, тэгээд яавал одоо хэн ялна гэсэн үг юм? Хэн ч ялахгүй л гэсэн үг шүү дээ. Нэгэнд итгэхгүй байгаа юм чинь. Хэрвээ үнэн чи надад итгэх ёстой гэж би чамд хэлж байхад чи итгээгүй бол тэгэл одоо яах вэ? Наадах чи ямар нэг юм таг байна. Таг биш ээ. Би чамд ингээд одоо хуруугаа эргүүлэх гэж хааш. Хуруугаа үзүүрлээд арьсыг гаргадаг гэж. Өөр үзүүрлэх чи ямар юм? За, болио одоо. За, үзэх юм уу? Үзье. За, байж. За. За, би шинэ өргөдөлөхгүй байна. Яаж гоо тийм бөмбөг гэж хэлж чадчихна. Ой. Нээрээ. Энийг бас юу авч яхад юу ч худлаа ярих гэдгийг бодохгүй болохгүй юм. Болохгүй шүү дээ харин тийм. Би өөрөөсөө тэгж бодоог би энийг юу ч Би бол дандаа ингэж бодсон араа энийг би ингэж шахмах гэх юм бол ингэж байгаад тагийг авч байгаад ингэж шахаж дуугаргана муугаргана, ингээд нугал мугал гэвэл чинь ингээд нугаларна тийм ээ, унагаа гэвэл бас яг ингээд Яаж мэд юм би энэ миний хийж та юм хөгжлөө том зүйл одоо тийшээ ингээд хараад хэлэх гэсэн чинь ус буслах чиг хэлэх гэсэн чинь ус буслах харагдчих. Юм бодоо ашиж шилтэй нэ штэ. Го би чанагч усны сав гэхгүй байсан. Тэгээд энэ доороор доотлоор нь ингээд яач том усны сав гэхгүй байсан. Тэнийг юм чи ингэж бас наалдаг маалдаг юм харчжээ. За, унгаа мунгаа гэсэн чи ерөөсөө. Энэ хараач яг л үзүүлэлт чиг байгаас тэ хараач. Оо, би угаасаа танд итгээгүй юм, би угаасаа яг мэдсэн юм аа бэ. Йоо, за, манайхан тэгээд Энэ бас яг хөгжилтэй би энэ бас дүрмээ сайн ойлгоогүй тохиолчлоо. Би бол дүрмээ мэдсэн бол би бол таныг бол үнэхээр 5-0-д бол би хусах юм байна. Хоос. Тийм, би үнэхээр хусах юм байна. За, тэгээ манайхан юу бид хоёр нээрээ би өнөөдөр Сефоро ороод нэг уруулынхаа юу байнга түрхдэг. Нэг өөрийнхөө snack идчихдэг шүү дээ. Энийг алга болгоч. Тэгээд энэ ингээд limited edition ингээд дотроо юм хоёр тэгээ ингээд тэгээ энэ charm бармыг ингээд сонгоод энэ дээр ингээд цоолуулж молуулж авсан. Summer Fridays гэнэ. Мангар болон 7 хоногийн мангар болон 5 дахь өдөр өдөр болгон гарах уу гэж. Аа. Йоо, бүрдэн зам болоосай. Цэцэг маскан. За, манайхан тэгээд Йоо, би тэр кодыг тоглоом дээр ямар аймар алдваа. Чи аймар fail хэлээ шүү. Тэгсэрч гэсэн чинь альмаа ч хаз чадахгүй за бүр хаз гэсэн чинь үгүй хүсэхгүй байна. Яаж мэдх юм тэгж хаз маз гэж муу санаална гэж. Угаасаа л тэр бичлэгнүүд дээр дандаа л тэгж байсан шүү дээ. Би ямар тэгэж тэр чинь ингэж яасан юм уу? Илүү ээж нь үзье. Йоо, миний хүү ариугаа энэ дээр чинь шидсэн. Миний хүү ариугаа авах хүрээд ирлээ харин. За, манайхаа тэгээд та хэд бас гэрийнхэнтэйгээ найз нөхдөөрөө ингэж гоё хөгжилдөж тоглож үзээрэй. Тэгээд Дараа Бүдээ хоёр нь энэхүү ингээд бичлэгээ та бас яг ярьсны эцэст бас ярьсны тэгээд бага ч гэсэн бас хүмүүст ингээд одоо айгүй их муу мухай юм болж чинь тэрний хажуугаар бас нэг жоохон ч гэсэн хөгжилтэй даваасай гэсэн үүднээс бас энийгээ хийлээ. Тэгээд бид хоёрт бол яг ингэж хийхэд бол Instagram-ын юу нь бол Reels-ний урт бол арай богиндоод байгаа байхгүй. Харин бид хоёр чи ялангуяа ингэж ихээр хилцэж тэ. Тийм. Ингэж гэдэг хүмүүс. Тэгээ манайхаа Дараа Бүдээ хоёрын нэг өдөртөө хөгжилтэй гэдэг бас Миний хүү. Жүх юм миний хүү. Оо. Яаж хэцүү бэ нөхөн хүүхэд чи яаж хэцүү хөгжилтэй гэдэг бичлэг маань одоо хийгдсэн. Тэгээд бид арай янзалж ямжаагүй байгаа юм. Тэгээд ямар ч гэсэн тэрийгээ одоо удахгүй оруулна. Сая бол бид хоёрын ингээд энэ энэхүү 20 хоног бол ингээд сайхан амралтын ингээд бичлэг хийхгүй сайхан ингээд масглаа хийсэнгүү тий. Бас хаврын цагт үнэхээр хавирга нэвт юм манайхаа. Хаврын цагт сайхан одоо та нар банштай заяа бууз уушууртыг сайхан монгол болол хийж идэрээ. Тийм, тэгээ бид хоёр ерөнхийдөө бүх юмнаас сайхан амралт авсан нэг ийм хүү 20 хоног байлаа. Тэгээд та хэд ингээд нөгөө бичлэгээ нэхээл хийхээ болж байгаа мó юм үзэх юм олдохоо больжлаа гэж болох юм би. Тийм, ерөөсөө бид хоёр болихгүй зүгээр гоё ингээд арай бүгдээ жоохон ядраад амарсан хэрэг явдал байсан шүү манайхан. Тэгээд удахгүй бас байнга өдөр болгон бичлэгээ хийх балбана гэж худлаа ярихгүй ч гэсэн ерөнхийдөө яг таныг тэгэж хэлэх юм бол битгий худлаа яар гэж бэлдчихсэн яг. Тэгээд ингээд бичлэгээ ингээд бас хийгээд явна манайхан. Тэгээд өөр бас ингээд юу аваад ингээд яатсан байх уу? Үгүй энэ ингээд pouch нь ингээд энэ хоёрыг ингээд авсан чинь ингээд бэлгэнд өгсөн байхгүй юу? Тэгээд яасан бэ миний хүү ариугаар тоглох гээд байгаа юм уу? Үзүүлэгч чинь. Айгүй хөөрхөн. За тэгээ манайхан юу энэ шүлсийг одоо юунд түрхэх юм? Нарны тус гэсэн юм шүү дээ. Бичлэгээ дуусгах гээд чинь яриа тасалж орж ирээд. Үгүй харин миний хараа харагдаж үздэг юм аахгүй би угаасаа хэрүүл уруул хийх болохгүй байгаа даа. За тэгээ манайхан өнөөдрийнхөө бичлэгээ 5 минут хараагүй өнгөр. Чи ямар хэцүү юм бэ? 5 минут хараагүй өнгөрөхөд ингээ ийм юм аа тавьсан байгаа байхгүй. Яадгийн.. Яава миний хүү? А? Яасан? Энийг авах юм уу? Мэ. За, өөй. За дуусгаа. За, тэгээ манайхаа өнөөдрийнхөө энэхүү хөжилдөөний бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Тэгээ та бүхэн муу муухай юм бодож өөрсдийнхөө тархи толгойг ингэж одоо бохирдуулалгүй аль болох гоё болох бүтэх юмыг нь хараад сайхан өглөө босоод ядаж аяга кофегоо уухдаа инээгээд өглөө орон сэрэхдээ сайхан инээгээд сэрээрэй гэдэг үлзийтэй сайхан ерөөлөөр энэхүү бичлэгээ дуусгаж байна. Тэгээд хараа манайхаа та нарыг гундмар юм аа. 71% одоо үзэгчд маань бид нар subscribe хийхгүй үздэг юм биш үү манайхаа. Арай гомдмоор юм а. Та нар гоё нэг нэгээ дэмжиж гоё ингэ subscribe хийлтэй гоё. Тэгээд 29% л хүн маань бид хоёрыг subscribe хийдэг. Тэгээд боддоо бид хоёр одоо ингээд нэг 150 гаруй мянган дагагчтай subscribe-тай тэгэнгүүт бид хоёрыг үздэг хүмүүсийн 71% нь бид хоёрыг subscribe хийхгүй үздэг гэж. Яаж subscribe хийхгүй үзэж чадчихна. Тий. Тэгээд дараа бид хоёр нь бас 200 мянган subscribe хүрчих юм бол бас нэг гоё юм хийнэ гэж бодсон байгаа. Та хэд бас тэр гоё юм харахыг хүсч байвал бас subscribe дараад бичлэгээ үзээрэй. Тэгээд ганцхан button дарна шүү дээ guys. Тэгээд like, share, subscribe хийхээ мартаваа. Instagram дээр бид хоёр бас аягүй хөгжиж байгаа шүү манайхан. За тэгээд нэг За яасан хинээр тийм ээ. 1 2 3 и би нэ. Тэгээд бичлэгтэй хамт байсанд баярлалаа манайхан. Bye. Уг тааш чи ийм их эрч хүчтэй юм байсан юм уу? Түрүүн л ядраад өгөх гээл зүгээр энэ гүр чинь кодыг гаргах болсон чинь би энэ өвдөд бас яасан? Кодыг гаргах болсон чинь баг нүд мөд нь ингээд харахаа байгаад ингээд сохоогоод ядраад дарсан хараад байсан яасан? За. Шал худлаа одоо ингээд унтаж хэвтэх болсон чи шууд ингээд амар цоглог болчихлоо ш. За баяртайгаа хэл ямар муухай эрүүл чинь бэ? Үгүй би за яг баяртай. Би бас өөр чи бас ойлголоо. Би одоо орой болгон яана орой болгон би нүд дээр кодыг гаргах болгон. Сайн санагдчихлаа.